hold up. Don't need no coffee yet. Got no makeup. How do you look so fine? Сэмэт санаа та бүхэнд өнөөдрийн мэдрэгийн өнөөдрийн хэмжлэг та бүхэнд хаврын арьс арчилгааны талаар ярилцъя. Нийлхэд нүрэ цэвэрлэх байгаа. Клорансын шүүн шингээр. Таран нүрэва. Солонгосын Эпю компани хар нүрстэй бүтээгдэхүүн байгаа. Маш сайн гүн цэвэрлж өгдөг. Нүхчилт маш сайн цэвэрлдэг хэрнэ. Арьс турашуулдаггүй. Маш сайн хөөсөрдөг бүтээгдэхүүн байгаа. Туслаг арьсанд боломж тохиромжтой. Дараа нь арьсныхаа нүхчилтийг өнөөдөр ярилцах гэж бодож байна. Хар маскны төсөлмжтэйгээр мөн солонгосын хар маск аа. Дермо компани маск юм байна. За, маска хатчих оронд өнөөдөр та бүхэндээ 2 сард авсан хүчлийн филингийн талаар жоохон ярилцъя. 2 сард би аваад сар хагасын хугацаанд хэргэлсэн байгаа. Ерөнхийдөө нийтдээ 6 удаа хэргэлсэн, 7 хоногт 1 удаа. Тэгээд гарсан үр дүн гэвэл цагаан батга нилэн багасх нь багассан. Гэхдээ хүчрүүд гэж арилсан юм бол байхгүй. Ахакслууд 30, BHX-лууд 2% юм бүтээгдэхүүнийг би Канадаас сахиулж авсан. Тэгээд ерөнхийдөө бол 7 хоногт 1 удаа хэрэглэх зориулалттай. Тэгээд цагаан батга арилгах бүтээгдэхүүн байсан. Тэгээд нөх арилгааг үнийг 4-5 ширхэг цагаан батгал арилсан байлаа үүндэ. Тэгэхээр би намраас дахиж 3 сарын курс эмчилгээ хийе гэж бодож байгаа. За, цаашлаад тоникор нүрэ арчна. Клорансын нүхчилт арилгадаг юм тоник хэрглэж байгаа. Одоогоор 99 г цэцгийн хамттай 200 мл-тэй юм тоник байгаа. Алкохол ороогүй. Туслаг болон инги арсан тохирсон. Мөн бас нэг өглөөдөө хэрглэдэг нэг юм тоник байгаа. Энэ болохоор бас цэцгийн хамттай алоэ вераатэй арсыг маш гоё зөөлөн болгодог. Дараагийн хэрэглэх бүтээгдэхүүн маань серум. Солонгос Эдскин гэдэг компанийн чийгшүүлэх үйлчилгээтэй Глорону X-одтай серум бараг сар гарын хэрэглэж байна. 30 мл тэ. Үр дүн айгүй гоё сайн чийгшүүлдэг. Эдний мөн Эдскин витамин С-тэй серумыг өмнө нь авч хэрэглэж байсан учраас ерөнхийдөө авч хэрэглэж үзсэн байна. Ялгаагүй маш сайн бүтээгдэхүүн мэлээ. За, нарны тос мэдээж өглөөдөө хэрэглэж байгаа. 30%-тай. Цаашлаад зохны тос буюу зохны хөхрөлт, үнжилт, ер нь үрчлээ бүх юмнаас сэргийлэх үйлчилгээд Айсенберг компани зохны тосыг ихэнхдээ хэрэглэж байгаа. Одоо ядгүй л энэ бараг 95% натурал бүтээгдэхүүн учраас 6 сарын дотор хэрэглэж дуусгах хэрэгтэй байгаа. Эдскини зохны тостай би холж хэрглэж байгаа л да. Ээлжилж. Тэгэд одоогийн байдлаар бол Айсенбергийг хэрглэж байна. Цайруулах үйлчилгээтэй. Нүдний хөхрөлт ихтэй бол цайруулах үйлчилгээтэй. Цаашлаад оройдоо заримдаа болохоор юм шөнийн тос зүрхдэг. Бас хүчил. Өнөөдөр хэрэглэх гол бүтээгдэхүүн маань Clarins компани Lotus цэцгийн хамттай 100% органик натурал ойл байгаа. Тэгэд ойлын төсөлмжтэйгээр массаж хийж арьсны нүхчилт агшаана. Мөн туслаг арьсанд болов маш тохиромжтой. Арьсан дээр үргэлж хэм гардаг, батг гардаг туслагчтай бол энэ тос маш сайн тос юм билээ. Та бүхэн авч бас хэрэглэж үзээрэй. Хямдалтай үед нь бол гагүй боломжгүйгээр авч болно. 30 мл тэнийг авчаад маш их ууддаг юм тос байгаа. За, одоо энэ массаж эхлэе. Миний харуулх өнөөдрийн массажын дээр бол ерөнхийдөө нүрний V хэлбэрийг гаргаж өгөх. Гэхдээ илүү нүрний V хэлбэрийг доош нэмжүүлэхгүй ярьж өгнө гэсэн үг. Тэгэхээр ерөнхийдөө доороос дээшээ чиглэлтэй массажийг хийж байгаа. Сайн хараа таараа. Тэгэхээр хөдөлгөөг бол хоёр тийш нь, хоёр дээш нь өргөж өгч байгаа. За, өөрөөсөө анхааралтай хараад тавтад хийгээрэй. Мөн давхар ирүү арилгах зориулалттай байгаа.
up. Let me know if you ever think that I am being too much. You got me feeling love, even though I hold us up. Let me know if you ever think that I am being too much. Just stay a minute, another minute. Hold on a second, I love this moment, yeah. Just stay a minute, another minute. Hold on a second, I love this moment. Тэгэхээр нэг удаа яваад серум түрхээд чамаагүй, шүнийн тасаа түрхээд чамаагүй. Заавал хийж агараа, тхим бол арс унжихгүй, тонусаа барьж өгнө. Нүрийн массаж хийж дуусны дараа би хүзүүндээ болон сэжэндээ ийм антиэйж бүтээгдэхүүн хэрэглэх туураа еврейшэ компани бүтээгдэхүүн хамгийн сүулт үсэндээ ийм спрей цацдаг байгаа. Дараа нь дэрнээс бас айгүй гоё өнөртөг шүнийн турш тайвшруулах. За тогтмол биш хэрэглэдэг 7 хоногт нэг удаа юм уу 2 удаа хэрэглэдэг бүтээгдэхүүн маань энд байна. Eisenberg компани цайруулах маск Pure White гэдэг маскийг 7 хоногт 2 удаа хэрэглэж байгаа. А Time Wise бол scrub бас 7 хоногт нэг удаа арьсах гүйжүүлэх. Aerosha компани өдрийн тосыг заримдаа хүзүүндээ түрхдэг аа. За ингэж болоо та хамгийн олонтаа бүхэн хаврын үйлрэлтэй арьсаа маш сайн чигшүүлж маш сайн тэжээл өгч байгаарай. Бичлэг үзэнд маш их баярлалаа. Хэрэв ойлгоогүй зүйл байвал комент хэсэгт үлдээгээрэй. Баяр таа. Дараагийн бичлэгт мэдэх болцгаая.